За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр би Yeast-ийн бүртгэл тэрхэн бүртгүүлэх талаар үзэх болно. За тэгэхээр EEC-ийн сайт руу ороод Yeast гээд одоо энэ линк рүү орно. За үүний дараа бүртгүүлэх гээд энэ ногоон товчон дээр дараад орноо. За тэгэхээр бүртгүүлэхэд бол юу хэрэгтэй вэ гэхээр за тэгээд энэ нүдэнд регистрийн дугаараа бичнэ. За ингээд регистрийн дугаараа бичснээхаа дараа доотлын нүдэнд энэ улаанаар бичсэн тоонуудыг яг хуулж бичих хэрэгтэй байгаа. За ингээд шалгах гэхээр одоо миний хувьд бол 10 жилээ төгссөн болохоор 2019 оноос өмнө ерхий улсуудын сургалт төгссөн гэж гарч ирж байна. За тэгээд шалгалт өгөх газар дээр Улаанбаатар. За би орон нутгад бол орон нутгад гэдгээ сонгоно. За тэгээд мэйл хаягийг болохоор нэг хэрэгсэн мэдэг дахиж хэрэгж болохгүй. За тэгэхээр энэ дээр би өөрийнхөө одоо мэдээлэл авах мэйл хаягаа бичнэ. За мөн доор нь өөрийнхөө утасны дугаарыг тэгээд мөн түүний доор нь яаралтай үед хэрэглэх холбогдох утасны дугаараа бас бичнэ. За одоо энэ бүгдийгээ бүгснийхаа дараа үргэлжлүүлэх төвчийг дарна. За үргэлжлүүлэх төвчийг дарсны дараа энэ профессор мэн жоохон уншиж агаад за миний бүгсэн мэдээллүүдийг гаргаад за гэн хэрвээ мэдээлэл нь үнэн бол батлах гэсэн ногоон төвчийг дарна. За тэгэхээр одоо батлах төвчийг дарыг. За ингээд батлах төвчийг дарснаар за энэ дэлгэц гарч ирж байна. За энэ болохоор миний бүртгүүлсэн одоо энэ мэйл хаяг руу баталгаажуулт хийх холбоосыг явуулсан байгаа. За тэгэхээр одоо мэйл хаяг руугаа орж шалгая. За би бол энд өөрийнхөө Gmail-ийг бичсэн байгаа. За тэгэхээр Gmail руу ороод refresh хийх юм бол за одоо ирж байна. За тэг боловсруулалтын үнэлгээний төвөөс гэсэн мэйл ирсэн байна. Yeast-ийн бүртгүүлийн мэдээлэл. За таны мэйл хаяг юм байгаа. За гэдэг бүртгэл хараахан дуусаагүй байгаа бүгд баталгаажуулт хийх шаардлагатай гэж. За тэгэхээр баталгаажуулт гэсэн линкэн дээр дараад баталгаажуулах юм байна. Хэрвээ дарж болохгүй байх юм бол энэ доорго холбоосыг хуулж авах веб браузер дээр тавиад нээхнээ. За тэгэд энэ доор бол миний өгсөн мэдээллүүд байна. За одоо дэвшлээд баталгаажуулт дээр дараад үзье. За тэгэхээр шин таб дээр за уншиж байна. За ингээд яаж амжилттай батлаг бүртгэгдсэн байна гэж. За тэгэхээр миний одоо мэдээллийг мэйлэр явуулах юм байна. За бүртгэлийн дугаар бол нууц үгийг явуулна. За тэрийг нь би шалгуулагчийн болонд ороод хийх хэрэгтэй. За тэрийг шаардах тарах юм бол бүртгэлийн дугаар, нууц үг. За тэгэхээр ингээд мэйлэр ирсэн бүртгэлийн дугаар бол нууц үгээ бол хадгалаад авах хэрэгтэй. За тэгэхээр энэ мэдээллүүдтэй хэвлээ Notepad-ын дээр хадгалаад авъя. За Notepad-аа нэгэд. За энд шууд кириллээр биш латинаар галиглаад өччихө. Бүртгэлийн дугаар нь энэ. За тэгээд нууц үг маань 77 техник 77 техник 71 гэдэг. За тэгээд мөн энтэй холбоотой зарим мэдээллүүдийг бас тэтэлт нь бичижээ. За жишээ нь ямар мэйл хаягаар бүртгүүлсэн. За тэр мэдээлэлтэй энэ дээр бичээд хадгалчихъя. За ингэж хадгалаад за Yeast Bimba гэж хадгалаад за одоо хэдүүлээ шалгуулагчийн бодлогоо ороод нэвтрий. За тэгэхээр орохын тулд эхлээд өөр юм нууц дугаар. За нууц дугаараа Notepad дээрээс оолаа тавьчихъя. За нууц үг. За мөн энэ доор байгаа энэ улаан текстийг энчээ яг зөв бичих хэрэгтэй юм байна. За энэ тав оронтой тоог бичээд за нэвтрэх гэдэг дарвал. За ингээд өөрөө хойсгол ороод ирлээ. За энд бол оронгуудаа шууд зурга сонгоц, цэц зурга сонгож хэрэгтэй байгаа. За тэгэхээр аль болох тод гарсан гэд цэц зурга файлаар хадгалаад хадгалж аваад тэгээд тэр зургаа ишээ апплод хийх хэрэгтэй байгаа. За тэгэхээр ишээ би өөрийнхөө цэц зургийг ингээд апплод хийчихэ. За тэгэхээр дээр байгаа мэдээлэл болохоор Yeast-ийн өхин тод хэлэлээ заавал одоо Монгол хэл бичгийг шалгах шаардлагатай. За тэгээд тэр шалгалтын бүртгэл маань болохоор одоо 4 сарын 1-ээс 4 сарын 15-ны хооронд явагдана гэсэн байна. За Yeast-ийн хичээлээ сонгоё. За энд бол ингээд зөв бол хичээлүүд байна. За эндээс бүх хичээлүүдээ сонгоод за цаашаа үргэлжлүүлэх юм бол ингээд хичээлүүдийн төлбөрийн мэдээлэл гарч ирж байна. За одоо эндээс бол төлбөр хийх гэж дараад за хичээл тус бүрийн төлбөр бол 5800 төгрөг. За банкаа сонгоо. За шин голын банк үл энийг сонгоод энд картаа хийгээд эзэмшигчийн нэр, дугаар, CVV код буюу арт талтныгоо 3 ордог кодоо хийгээд төлөх гэдэг ахад тэгээд хичээлийн төлбөр хийгээд тэрийгээ хийвэл жаваад
судлын хуваарь эндээс авах нь байна.